Сайн байцгаана хүүхдүүд ээ. Өнөөдөр 10 дугаар ангийн математик хичээлээр тэг градусаас 180 градусын хоорондох өнцгийн тригонометр харьцаа гэдэг сэдвийг заах гэж байна. Эхлээд бүгдээрээ 9 дугаар ангид үзсэн сэдвээ эргэн санацгаая. За 9 дугаар ангид А орон өнцг нь альфа хэмжээтэй ABC тэгш өнцгт оруулж ний хувьд за альфа өнцгийн эсрэг хайтад нь А, альфа өнцгийн налсан хайтад нь Б, гифтнүүз нь С байхаар тэгш өнцгт оруулжингийн хувьд бид нэр өнцгийн синус, косинус, тангенс, котангенс гэсэн дөрвөн харьцааг тодорхойлж байсан байна. За тухайлбал альфа өнцгийн синус гэдэг нь альфа өнцгийн эсрэг орших катетыг гифтнүүзэд харьцуулсан харьцааг хэлдэг байна. За томьёогоор бичвэл синус альфа тэнцүү А хуваах нь С. Альфа өнцгийн косинус гэдэг нь альфа өнцгийн налсан катетыг гифтнүүзэд харьцуулсан харьцааг хэлдэг. За томьёогоор бичвэл косинус альфа тэнцүү Б-г харьцах нь С. За альфа өнцгийн тангенс гэдэг нь альфа өнцгийн эсрэг катетыг налсан катетад харьцуулсан харьцааг хэлдэг. За энд томьёогоор бичвэл тангенс альфа тэнцүү А-г хуваах нь Б гэж. За альфа өнцгийн котангенс гэж. За тангенсийн уруу буюу за гурвалжин дээр тайлбарлавал альфа өнцгийн налсан катетыг эсрэг катетад харьцуулсан харьцааг хэлдэг. За томьёогоор бичвэл котангенс альфа тэнцүү Б-г хуваах нь А гэж. За энэ дөрвөн харьцааг бид 9 дугаар ангид үзсэн байна. За 9 дугаар ангид бид 30 градус, 60 градус, 45 градус гэсэн гурван өнцгийн хувьд дээрх дөрвөн харьцааг утгыг нь бодож олж байсан. За үүнийгээ товчхон эргэн сануулъя. За жишээлбэл синус 30 градуст утга нь 2-1 байдаг. За синус 45 градуст 2-ны язгуур дотор 2. Синус 60 градуст 2-ны язгуур дотор 3. За косинус 60 градус 2-ны язгуур дотор 3, косинус 45 градус 2-ны язгуур дотор 2, косинус 60 градус 2-ны 1 гэсэн утгатай байдаг. За яагаад ийм утгатай байдаг вэ гэдгийг бид бүхэн ийм 30 градус 60 градустай тэгш өнцгт гурвуулжин авч үзээд за түүн дээр энэ утга нь 2-ны 1 гарна гэдгийг нотолдог. За 30 градус 60 градустай гурвуулжныг бид бүхэн зөвхөн амьдрал дээр яаж хялбархан гаргаж авах вэ гэдгийг багш нэг товчхон цаасаар нугалж үзүүлье. За жишээлбэл за нэг ийм хуудас цаас байна. За энд сайн харагдуулах гэж хоёр тал нь өөр өнгөтэй хуудас цаас авсан. За энэ хуудас цаасныхаа уртааш нь бүгдээр голоор нь нугалчих. За ингээд нугалчих. За ингээд цаасныхаа ирмэгийг сайхан ингээд хооронд нь нийлүүлээд нугалчихна. За ингэж нуглаад буцааж дэлгээд за одоо цаасныхаа нэг оройг энэ нугалсан зураасан дээр таарахаар барина. За тэгээд гурвалж нь цаасныхаа нэг булангос тааруулаад за ингэж нугалчих юм. За ингэж нуглаад за одоо энэ цаасныхаа энэ зураасны дагуу дахиад нуглана. За ингээд энэ маань энэ зөв гурвалжин үүсэж байгаа. Зөв гурвалж үүсэж байгаа. Ингээд харуул энэ зөв гурвалжны маань яг хагас нь одоо нөгөө тийш нэг нуглаа харуул. За энэ 30 градус 60 градустай гурвалжин маань энд гарч ирсэн байна. За энэ шар цагаан гурвалжин бол хоёулаа яг 30 градус 60 градустай гурвалжин байгаа. За 45 градустай гурвалжин илүү амархан гаргаж авч болно. За тухайлбал за цаасаа ингэж цаасныхаа нэг буланг шууд ингэж нуглаад энэ хоёр цаасныхаа ирмэгийг давхцуулаад ингэ нугалчихад за энд үүсэж байгаа энэ цэнхэр гурвалжин бол шууд 45 градустай гурвалж үүсэж байгаа. За энэ
За 30 градус 60 градустай тэгшин цэцгүүрлжны хувьд 30 градусын эсрэг катет нь гипнозынхаа хагастай тэнцүү байдаг. За яагаад гэвэл энэ 100 гурвалжныг яг тал дундуур нь углаад энэ гурвалж маань үүсэж байгаа учраас энэ катет бол 2-ны А хэмжээтэй байгаа. АЦ катет. За эсрэг катетыг гипнозтай харьцуулъя. 2-ны А-г Ад харьцуулахаар А нь урагдаад 2-ны 1 гэсэн утга маань гарч ирнэ. За 45 градустай гурвалжингийн хувьд Пифагорын теоремоор гипнозыг нь бодож олвол А квадрат дээр А квадратыг нэмээд 2А квадрат язгуур гаргаад язгуур дотор 2А гэсэн хэмжээтэй байгаа. За тэгвэл А-г язгуур дотор 2А-д хураангууд А нь хураагдаад 2-ны язгуур дотор 2 гэсэн ийм 45 градусын утга. За косинус 45 түүний адилаар гарч ирж байгаа. За 60 градусын хувьд бол бид нар эсрэг катетыг нь бодоод олоход Пифагорын теоремоор бодоод язгуур дотор 3А гэдээ гаргаж болно. За язгуур дотор 3А-га А-да хуваахаар синус 60 градусын утга гарах нь. За одоо бүгдээрээ 10 дугаар ангийн хувьд за тригонометрийг шинээр тодорхойлох гэж байгаа. За бид бүхэн бол өмнө нь зөвхөн 90 градус хүртэлх үндсүүдийн хувьд тригонометри харьцаа тодорхойлж ирсэн бол өнөөдөр 180 градус хүртэлх утгуудыг тодорхойлж болох нь. За түүний тулд координатын ихтер төвтэй 160 устай. За ийм хагас тойрог авч үзье. За бүгдээрээ дэвтэр дээр хагас тойргийг гортгоор ч юм уу за эсвэл ямар нэгэн аягны амсар тавьж байгаа ч юм уу ингээд тал тойргоо зурчаар. За ингээд координатын систем маань хавтгайг 4 мужид хуваадаг. За жишээлбэл энэ x y тэнхлэгийн за энэ хэсгийг бол 1-р мөч гэж байгаа. За цаашаага 2-р мөч, 3-р мөч, 4-р мөч гэж дугаарладаг. За тэгэхээр манай тойрог бол зөвхөн 1-2-р мөчөд байрлаж байна. За тэгвэл 1-р мөчөд энэ тойрог дээр нэг цэг авъя. Жишээлбэл m цэг ч юм уу өөр дурын цэг авахд түүний координат нь хоёулаа эрг байна. X координат, Y координат. За хэрвээ 2-р мөчөд тойрог дээр цэг авбал X координат нь сүрэг, Y координат нь эерэг болно. За энэ хагас тойрог дээр 1-р мөчөд дурын m цэг авъя. M цэгийн координатын ихтэй холбосон OM хэрчим X тэнхлэгийн эерэг чиглэлтэй альфа онцог үүслээ гэж үзье. За тэгвэл энэ альфа онцгийн хувьд түүний синус косинусыг дараах байдлаар шинээр тодорхойлдог. За тодорхойлт. M цэгийн ординат гэдэг нь Y координатыг хэлж байгаа. Ординатыг OM радиусын уртад харьцуулсан харьцааг альфа онцгийн синус гинэ. За математик томьёогоор бичвэл синус альфа тэнцүү Y-ийг хуваах нь OM. За OM радиус маань нэгтэй тэнцүү тул Y-ийг нэгд харьцуулахаар Y гарч байгаа. За M цэгийн абсциссыг OM радиусын уртад харьцуулсан харьцааг альфа онцгийн косинус гэнэ. За абсцисс буюу X координатыг нь OM радиусынхаа уртад харьцууллаа. За радиус нь 1 тул X-ийг нэгд харьцуулаад X гарлаа. За эндээс дараах дүгнэлт гарч байна. За 1-р мөчөд орж байгаа альфа үндэсгийн хувьд түүний синус гэдэг нь ерөөсөө тойрог дээр орж байгаа цэгийн Y координат байх нэ. Y координат. За үндэсгийн косинус нь цэгийн X координат болж байна. За X координат буюу абсцисс, Y координат буюу ординат үндэсгийн синус косинус болж байна. За ингээд томьёогоор үүнийг бичиж харуулвал за ийм болж байна. Y координат гэдэг бол үндэсгийн синус, X координат гэдэг бол үндэсгийн косинус. За синус косинус хоёрыг харьцуулбал тангас гардаг, тийм ээ. Тэгэхээр Y-ийг X харьцуулах юм бол тангас альфа гарах юм. За инхээр үндэсгийн синус косинус гэдэг маань тойрог дээр оршиж байгаа цэгийн абсцисс ординат 2 болж таарлаа гэсэн. За одоо цэг 2-р мөчөд байрлаж байх үед авч үзье.
За 20 дугаар мөчид байрлах М цэгийн хувьд. За М цэг маань 2 дугаар мөчид байрлаж байвал ОМ радиус X тэнглэгийн эрг чиглэлтэй мохоо өнцөг үүсгэнэ. Мохоо өнцөг. За энэ тохиолдолд М цэгийн маань абсцисс сөрөг тоо байж таарна. Ординат нь эерэг тоо байж таарна. За энэ тохиолдолд яг ялгаа байхгүй. Өнцгийн синус косинусыг дараах байдлаар тодорхойлдог. За М цэгийн ординатыг ОМ радиустай харьцуулсан харьцааг альфа өнцгийн синус гэнэ. М цэгийн абсциссыг ОМ радиустай харьцуулсан харьцааг альфа өнцгийн косинус гэнэ гэж. За М цэгийнхаа ординатыг абсцисст нь харьцуулбал альфа өнцгийн тангас гарах нэ. За инхээр одоо бид бүхэн өнцгийн синус косинусыг зөвхөн хурц өнцөг дээр биш, тэг градусаас 180 градусын хооронд дурын өнцгийн хувьд тодорхойлж болох нэ. За тухайлбал саяны ярьснаа товч томьёогоор бичиж харууллаа. Одоо бүгдээрээ тодорхой хэдэн өнцгийн утгыг энэ шин тодорхойлолтынхоо дагуу утгыг нь гаргаж үзье. За энд тал тойрог дээр бид бүгдийн өмнө нь үзчихсэн 30 градус, 45 градус, 60 градусын маань өнцгүүд энд бичигдсэн байна. За түүнээс гадна тэг градус, 90 градус, 120 градус, 135, 150, 180 градус гээд нийтдээ нэг 9 өнцгийн утгыг яг цэвэр утгыг энэ тойрогоос харж утгыг нь хэлж болдог. За тэгэхээр нэг зүйлийг одоо нотолж харуулъя. За 60 градусын өнцөг, 120 градусын өнцөг хоёр маань яг ижил ординаттай. 45 градус, 135 градус хоёр ординат нь яг ижил байгаа. 30 градус, 150 градус хоёр ижил ординаттай. Тэг градус, 180 градус хоёр ижил ординаттай. Товчоор хэлбэл ординат нь тэг байгаа. За үүнийг нэг товчхон нотолж харуулъя. За энд тал тойрог зурагдсан байна. За тал тойргийн хувьд жишээлбэл 60 градусын өнцөг ийм үүссэн бай гэж бодъё. За тэгвэл энэ 60 градусын үүсэж байгаа өнцгийн энд нэг А цэг тойрог дээр А цэг. За А цэгийн маань ординат эерэг тэнглэл рүү яг ингээд перпендикулар буулгахад энд тоо байж байгаа. За тэгвэл бид нар 60 градусын синус буюу утга нь 2-ны язгуур дотор 3 байдаг. За энэ буусан цэгийг Б цэг гэх координатын эхлэл А цэг. О, А, Б гэсэн тэгш үндэст оруулж үүссэн байна. За энэ А, Б эрчмийг цааш нь үргэлжлүүлээд тойрогтой огтлцуулъя. За огтлцуулсан цэгийг С цэг гэх. За С цэгийг О-той олволоо. За ингээд 2 гурвалж үүссэн байна. Гурвалжин ОАБ. За 2 дугаар мөчид бол гурвалжин ОЦБ. За энэ 2 гурвалжин маань гифтнууз нь ижил нэг урттай. За хоёулаа ерөнхий ОВ гэсэн катеттай. Учираас Пифагорын теоремоор 3 дахь катет нь СВ АВ2 тэнцүү гарна. За тэгэхээр үүнийг товчоор өчвөл ОЦ тэнцүү ОА хоёулаа 1. ОВ нь хоёулаа ерөнхий. За тэгээд тэгшүүн цэцгүүрлсны гифтнууз катет хоёр нь тэнцвчвэл үлдсэн нөгөө нэг катетууд нь тэнцэнэ. СВ БА2 катет тэнцүү байна. За инхээр гурвалжны тэнцүүгийн ТТТ шинжээр талын шинжээр гурвалжин ОАБ, гурвалжин ОЦБ2 гурвалжин маань тэнцүү гурвалжингууд байх нь. За тэгвэл энэ гурвалжингийн хувьд энэ О орой дээрх 2 үнцг нь ижилхэн 30 градус байгаа. Тэгвэл 30 градусууд маань нийлээд 60 градусын үнцэг болж байна. Ингээд энд байгаа бүх үнцгүүд бол нийлээд 120 градус болж байна. За тэгээд цаашдаа бид радиусын X тэнглэгтээ үүсэж байгаа үнцгийг
энэ ариадуусынхаа төгсгөл дээр бас шууд бичвэл илүү тохиромжтой байдаг. Жишээлбэл энд 120 градус байх юм байна. Тэгээ 120 градус 60 градусын өнцгүүдийн одоо ординат нь хоёулаа яг ижил гэдгийг эндээс нотолж харж болж байна. За үүний яг адилаар 45 градус 135 30 150 тэг 182 бол ординат нь ижил гэдгийг нотолж харуулж болно. За ингээд эдгээр өнцгийнхоо тригонометр харьцааных нь утгыг бодож гаргая. За жишээлбэл тэг градус гэдэг маань яг энэ x тэнхлэг дээр байж байгаа. За тэг градусын синус гэвэл ординат нь тэг байна. За тэгэхээр синус тэг градус тэг. За дараа нь 30 градус бол бидний мэддэг 30 градус энд байж байна. Ординат нь 2-1. За энд. За дараа нь 45 градус. 45 градусын өнцгийн синус 2-ны язгуур дотор 2. За 60 градусын синус гэвэл 60 градусын цэгээс ординатын болохоор 2-ны язгуур дотор 3. За ингээд 90 градус дээр ирвэл ординат нь зургаас шууд харагдаж байна 1 байна. Синус 90 градусын утга нэгтэй тэнцүү байдаг байна гэсэн. За 90 градусаас цаашаа 2 дугаар мөч рүү орлоо. 120 градус 60 градус 2 бол нэг ижил ординаттай тул утга нь 60 122 ижил 20-ны язгуур дотор 3 байна. 135 градус 45 градустай ижил байгаа. 2-ны язгуур дотор 2. За 150 градус 30 градус 2-ын синус ижилхэн байх нэ. 2-ны 1. За 180 градус дээр очихоор ординат нь буцаад тэг болчихж байгаа. За өнцгийн косинус. За абсцисыг нь бид нар олох ёстой. За жишээлбэл тэг градус дээр байгаа энэ цэгийн абсцис шууд 1 байна. Тэгэхээр косинус тэг градус утга нь нэгтэй тэнцүү. За 30 градус дээр ирлээ. Абсцис нь 2-ны язгуур дотор 3 гэдэг тоо байгаа. За энд. За 45 градус 2-ны язгуур дотор 2, 60 градус 2-ны 1. За энэ 60 градусын цэгээс буулгавал яг тэг 1 2-ийн яг тал дундаж цэг дээр бууж байгаа 2-ны 1 гэсэн утга. За 90 градус дээр очивол 90 градусаас абсцисыг нь олохоор тэг дээр бууж ирж байна тийм ээ. За ингээд 90 градусын косинус тэг. За 120 градусын косинус. 120 градус маань 60 градустай яг тэг шимтэй y тэнхлийн хувьд тэг шимтэй байрлаж байгаа тул абсцис нь хоорондоо бие биенийхээ эсрэг байна. 60 градусын косинус 2-ны 1 бол 120 градусын косинус хасах 2-ны 1 байх нь. За энд хасах 2-ны 1 утгатай. За 135 градус бол 45 градустай эсрэг байрлаж байгаа тул абсцисууд нь эсрэг байх ёстой. Тэгэхээр 135 градус 45 градус 2-ын абсцис 2-ны язгуур дотор 2 хасах 2-ны язгуур дотор 2 байна. За 150 градус дээр косинус нь 30 градусын абсцис 150 градусын абсцис бие биенийхээ эсрэг хасах 2-ны язгуур дотор 3 нэмэх 2-ны язгуур дотор 3 байна. За хамгийн сүүлд 180 градусын косинус абсцис нь хасах 1 байгааг зургаас харж байна. За одоо бид эдгээр утгууд бол яг цэвэр утгууд гэж ярьж байгаа. За мөн энэ 9 өнцгөөс гадна бусад өнцгүүдийн утгыг тойргоосоо ойролцоогоор тоймлж олж болдог. За тоймлж олсныгаа бас тооны машинаар бодсон уугүй юу гэдгээ шалгаж үзэж болно. За жишээлбэл за энэ тал тойргоо илүү наривчлалтайгаар зураад за түн дээр өмнөх өнцгүүдээс нэмээд 10 градус, 20 градус, 40 градус гэх мэтийн мөн түүнээс гадна одоо 10 22-ны дунд 15 градус гэх мэтийн за бүр 10 15-ын хооронд одоо 14 13 гэх мэтийн ингээд дурын өнцгүүдийг утгыг нь тоймлж олж болно энэ зурагнаас. За бүгдээр жишээлбэл 10 градусын синус хэд байх болоо гэдгийг энэ зурагнаас олох гэж үзье. За жишээлбэл 10 градусын цэгээс ординатыг ингээ хажуу тийш нь y тэнхлэг рүү буулгахад за 0.2 гэдэг тооноос баг зэрэг доор байна. Яг доотлолт нь 0.1 байгаа. Тэгэхээр 0.2 руу нэлээд дөхөв байна гэдэг маань за 0.17 8 орчимтай тийм утга гарч байгаа. За тэгэхээр
та бүхэн сурах бичгийнхаа ийм наривчл зурсан тойрогноос эдгээр үндэсгийн утгуудыг харж олж үзэж болно. За эсвэл бүр миллиметрийн хуваарьтай цаасан дээр өөрсдөө тал тойрог зураад тэндээс үндэсгийнхаа утгуудыг олох боломжтой. За ингээд өнөөдрийн хичээлээр үздсэн зүйлсээ та бүхэн дараах дасгалуудыг ажиллаж баттгаарай. За сурах бичгийнхаа 105 дугаар хуудсанд тригонометрийн саяны үзүүлсэн тойрог байгаа. За тэр тойрог дээр эдгээр үндэсгийн утгуудыг синус болон косинусийн утгуудыг олоорой. За мөн тэр олсон утгууд маань зөв эсхийг тооны машин ашиглаж шалгаж үзэж болно. За багш нь тооны машин ашиглаад синус 10 градусын утгыг хэрхэн бодж гаргахыг харуулъя. За сурагчдад ихэвчлэн ийм тооны машин байгаа бах. Эхлээд тооны машиныхаа синус гэдэг товчон дээр дарлаа. Ингээд 10 гэдэг тоогоо оруулна. Ингээд хаалтаа хаана. За ингээд тэнцүү гэдэг дээрээ дарахаар синус 10 градусын утга тэг бүхэл 17, 36, 48 гэх мэт ийм төгсгөлгүй олон оронтой тоо гарна. За энэ тоогоо цэгээс хойш 2 оронгоор тоймлол тэг 100-ны 17 гэсэн утга гарч байна. За тоймлсон утга чинь нэг 0, 100-ны 2-оос илүүгүй зөрүүтэй гарч ивэл чи утгаа илүү сайн олж чадсан гэсэн үг. За ингээд өнөөдрийн хичээл маань өндөрлөж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье.